аялын үйлдвэр өргөжүүлэх одоо төслийг сая танилцуулаад гарч ирлээ. Нилийн сандарлаа. Манай компани болохоор одоо 2017 оноос өдөө хүртэл одоо 5 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулсан байна. Хувцас засвар үйлдвэрлэл худалдаа чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Төсөл хэрэгжснээр маш үйл төрийн байраа томруулж байгаа. Тэгснээр одоо ажлын байр нэмэгдэж, одоо бараа бүтээгдэхүүнүүд маань бас нэмэгдэж, салбар дэлгүүрүүд нээж, сошиал маркетинга одоо хөгжүүлж өргөдөгч байгаа. Одоогор манайх одоо үйлдвэрийн барилгаа Сөнгөн хайрхан дүрэгт үйлдвэрийн барилгаа барьж байгаа. 7 сард ашиглалтанд орох гэсэн бол санхүүгийн байдлаас болоод одоо төр зогссон байгаа. Тэрөө төсөл хэрэгжих юм бол үйлдвэрийн байраа өргөжлүүлж ашиглалтанд оруулаад одоо тоног төхөөрөмжүүдэд нэмэгдүүлээд одоо ажлын байр шинээр нэмэгдүүлж ингэж үйл ажиллагаа өргөдөх юм. Манай компани бол одоо бусад компаниудаас ялгарх зүйл нь гэх юм бол ер нь бол цаг үеийг мэдэрсэн хүмүүс одоо яг юу сонирхож гэдгийг одоо бүр маш сайн судалсны үндсэн дээрээс одоо олон нэр төрлийн бүтээгдэхүүнд гаргадаг. Ер нь бол чааштай манай үйл төрийн байр өргөчих юм бол ер нь бол хатгамлаараа ялгарах гэж бодож байгаа. Одоо ингээд дээлвэн, хантаац, бие тамирын хувцсан дээр ер нь бол хатгамлаад төлгөө их ашиглана гэж хэлж байгаа томлогийн машиныг. Одоогийн байдлаар бол манайх 8 өнөө бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Чааштай бол эхний нэг жилдээ 3 өний ажлын байр тэгээд жил бүр чаашаад нэмэгдээ явна гэсэн тооцоотой.